Амжилт нөхөрлөл үргэлж бидэнтэй хамт, эв баялаг, аз жаргал бол биднээ тавилан. Өнөөдөр өчөөдрөөс нэн илүү амжилттай би өөрийгөө сайжруулснаар ертөнцийг сайжруулнаа. За, тэгэхээр одоо юуны өмнө үүсгэн байгуулагч Догон багштай талархлаа. За, Монголын саруул багш Гэрэлмаа багштай талархлаа. Тэгвэл миний ахлагч багш Хасбуран багштай талархлаа. Та бүгдээ хайртай шүү. За, тэгвэл одоо би бол одоо өөр Монголын Ордос нутагтай Монгол отгончи. За, тэгвэл өнөөдөр энэ сайхан амжилтаар нь байртайгаа нь уулзж байгаадаа маш сэтгэл өндөр байна. За, тэгвэл би бол энэ жилийн 4 сарын 21-нд за энэ сайхан супер жав цагаалтаа суралцсан. Тэгээд одоо 10 нүдийн сурвалжлагаар нь дамжаад за энэ эв энгийн 8 дусгалаас та би өөрийгөө л олох юм байна. Өөртөө суралцах юм байна. Өөрийгөө нь өөрчилөх юм байна гээд одоо 8 сайхан дасгалыг бол одоо өөрийн биедээ суралцаж за үйлдэл болгож эхэлсэн. За, тэгээд одоо 8 сайхан сургаалтаар нь дамжаад бол би одоо өөрөө нь одоо айдас саасан гарсан, за итгэлээ нь олсон. За, тэгвэл одоо инээмсэглэл за усан дусгалаар нь дамжаад бол өөрийнхөө тархалгаа сайжруулсан, за аз жаргалаа мэдэрсэн. Тэгээд одоо бодлын ижин за мэдрэмжийн ижин дасгалаар нь бол одоо өөрийнхөө биедээ ижин байхын тэр их ухааныг бол дадгаажуулж эхэлсэн. Тэгвэл одоо өнөөдөр мөн ч одоо энэ дэлхийн цахим сүлжээн дээр одоо миний дууны чингэлтийн дасгал бол одоо биелэлээ нь олж байна. За, би 25 оны 12 сарын эцэст одоо өөрөө нь бол энэ дэлхийн давчин дээр таниулнаа гэж одоо дуун шингэлтээ хийж байсан бол за өнөөдөр ийм сайхан олон багш нартайгаа хамтаар за энэ биелэлээ бол олж байна. Мөн ч одоо манай 25 оны шинэ жилийн бэлэг барьсан энэ сайхан баярт мөчид за би өөрийнх нь араас нь дөрвөн сайхан мастер тусгаажуулагч за нэг гранд тусгаажуулагчтай түрүүлээд өнөөдөр энэ сайхан амжилтаа та нартайгаа хамтаар тэмдэглэж байгаадаа маш баяртай байна. <laughs> Тэгээд одоо би бол одоо энэ супер жав сургаалтаар нь дамжаад за өөрийгөө бүр нэг сайхан гэрэлтсэн жаахан бөмбөрцөг болгоосон гэж олж харсан. Тэгээд одоо цаашаа нэн энэ сайхан бөмбөрцгөө нь одоо гэрэлтүүлээд хүн болгоных нь энэ бөмбөрцөг бүгдөөрөө гэрэлтээд за манай энэ дэлхийн бөмбөрцөг сайхан гэрэлт гэгээтэй болох юм байна гэж одоо супер жавынхаа энэ эрхэм зорилгыг одоо өөрийнх нь эрхэм зорилгоо тавьж шүү. Тэгээд одоо ийм сайхан амжилтыг авч जैन. Тэгээд би өөрийгөө сайжруулснаар нь бол ертөнцөө сайжруулнаа гэдэг энэ сайхан уриагаан бол дахин дахин өөрийн биедээ бэлэг болгож мөн ч та нартаа баяр хүргэе. Бүгдээр нь амжилттай. За, миний хуваалцах төгслөө. Удача, дружба с нами всегда. Богатство и счастье – это наша судьба. Благодарю основателю Суперджампа Владимиру <clears throat> Викторовичу <clears throat> Довганю и благодарю монгольским своим наставникам Сарул Гэрэлмэ, своей наставнице Хасбурэн. Всех вас люблю. Я Отгонцэцэг Мангут, родом из Ордос, внутренней Монголии, Китайской Народной Республики. 21 апреля этого года по приглашению Хасбурэн пришла я на тренировку Суперджамп. За 10 дней курса почувствовала дух простых наших 8 упражнений Суперджамп и поняла, что это именно то место, где я должна быть для развития себя, и сразу, не раздумывая, стала фаундер-интеллект-тренером, доверившись наставнику. На сегодняшний день я полностью овладела 8 упражнением, поэтому получила очень много хороших результатов. Я поборола свой страх, стала уверенной в себе. Благодаря улыбкам и обливаниям улучшился иммунитет мой, стала хозяином своих мыслей и чувств. То, что я выступаю сейчас с этой трибуны, это результат аудиотренинга, а проявление себя в ассоциации в конце декабря этого года. Благодарю своим 4 мастерам и одному старт-интеллект-тренерам, которые зашли на прошлой неделе, которые дали мне возможность выступить сегодня. Я очень счастлива от того, что нахожусь вместе с вами, со всеми основателями Суперджамп в одной семье. Я полна решимости улучшить мир, улучшая себя, и создать свою империю духовную вместе со своими друзьями. Спасибо за внимание. Передаю микрофон тебе, Верочка, величайшая.